Зя, өнөөдөр чи ястай ирч хүчтэй ахчихнэ. Гүүх гэж л ирчтэй. Биднэр чи надаа ястан хийм үү хайш, ямар удаа юм бэ? Би аль төрүүлч юм шив ээ? Аль зам тав. Болоо гом. Одоо хүлээ. Болоо тэхүү. Ингээ юу нэг лөө. Ингээ ч өөрөө тавлаад байгаа. Дахиад нэг юм гүцгэцчихлээ штэ. Яаж дөрмжилж ирсэнийг бод. Нэтийн нүнгээ хат. Лалын маяч хийсээр хат. Манай хөхтөөс. Манжид яаж зарлуулчихлаа. Ийм газар. Ийм амархан дуусахгүй байх шүү. За ингэ дуусгая. Дуусгая, дуусгая, дуусгая. Амни. Бэлтгэгдээгүй энгийн хүнд унтчаар 8 км цаг орчим хурдтайгаар зогсолтгүй 6-аас 8 минут гүйч чаддаг. Энэ чиглэлээр хідэн жил хичээлч хүлүүнээс хав илүү удаан хугацаагаар гүйч чадах потенциал байдаг бөгөөд марафонд бол хүн гэдэг амьтан дэлхий дээр тийм ч сухтаа орохгүй. Гэхдээ спринт буюу огцон хурд авах тал дээр бол өөр хэрэгээ. Түүхэнд хамгийн хурдтай спринтер буюу Усайн Болт 44 км цагийн хурд авч ирсэн. Тэгвэл ихний ээлжийн чамаг дэлхий дээрх хамгийн хурдан хүн буюу бүр 50 км цаг хүртэл хурдлж чадхаар болгоод өгөө л дөө. Мэдээж Гэнс рекорд, Олимпийн авраг гэх мэт шагналууд бол ямар ч асуудалгүй. Бүр чиний ачаар өнгөт ярьснууд бусдаас илүү атлетик байдаг гэх стерео тайпыг ч нцаалж болох юм. Хэдийгээр чи төрөл зүйлтийг харьцуулахад өвбийч, дэлхийтэй харьцуулбал үнний хэлхэн нэг ямаа хүртэл чамаас илүү хурдан. Нэрээ. Яма 56 км цаг хүртэл чурдлж чаддаг юмд. Чи өдөр гэгээтэд ч уралдаад гүцэхгүй. Шинэ бол бүр яриад ч хэрэггүй. Учир нь яма тэгшэнцэг хэлбэрийн хүүхэн харааны хаачаар шинэ шар шуу шгэлсэн харддаг. Иймээс шөнийн цагаар ямаг ангуулж чадах юмд ингэж баар хэл байхгүй болохоор. Тэд шүнжин тайв интернет ухаа сууж идэх гэсэн үг. Энэ яма юу брэнд хэрэглэгч? 14-23 насны юугийн залуусд болох сайхан мэдээтэй. 14-84 дугаарт шүн гэж илгээгээд шүнжингөө датан санаа зовлохгүйгээр хүснээр интернет хэрэглэх боломжтой болох юм. Шүнийн дата үнэгүй боллоо. За за чамаа дахиад нэг жоохон бүст өгөхөөс. Окей, баяр хүргэе. Одоо чи ирвэснээс ч илүү хурдан. Ингээ чи альпийн өсөр газар дээрх хамгийн хурдан амьд бит боллоо. Газар дээрх. Төсөөлөд үзтээ. Чи насаараа бэлтгэл хийгээд бүхний чадагчаар бүхлөтөн хоёр удаа хурдаа бүслүүлсэн ч гандар дээр чийлэрч чийлэрч бодоо идчих гэртээ ярьж байгаа тактай стил чиний урт байсаар л бохол. Энэ далавчнуудыг нэрлэхгүй бол арай шээ. Зяасаа дахиад нэг. Окей, эцэст нэг юм одоо чамаас уртан ямар ч амьд бит байхгүй боллоо. Ганц амьтан ч биш. Одоо чи Ламбургини уралдааны машин. Жижиг аврын онгосноос хүртэл илүү хурдан болсон. Гэхдээ энэ үеэс эхлэн нүд чинь бүрэлцэж эхэлнэ. Үүний нэг жишээгэл бар цох гэж шавж байдаг бөгөөд тэрээр биеэсээ 125 дахин урт замыг ганц секундэд л туулах чадалтай. Энэ нь хэр хурдан бэ гэвэл хэрв бар цох хүн шиг хэмжээтэй байсан бол бараг л 700 км цаг хурдтай байх хэсэн гэсэн үг юм. Ийм хурдан хөдлөх үед нь түүний нүд бүрэлцэж харахаа болдог учраас барагтай бол энэ скил хэрэгэлдэг. Тиймээс чи ч гэсэн хурдаа нэмэх тусам харах мэдрэхүйч нь хангалттай сайн ажиллахаа болно гэсэн үг. Нэмсээр нэмсээр 1234 км цагийн урт буюу дууны уртыг давбал чи хараанаас ач гадна дахиад нэг өөр мэдрэхүйг алдах болно. Сонсгол. Яг л хол буусан аяг бидэнд ихэлж харагтаад хэсэг хугацааны дараа дуун сонсогддог шиг хэрэв чи дууны уртыг давбал саунд барьерыг эвдэж соник бүм болох болно. Мөн энэ хурдтанд ямар ч шавчны рефлекс гүцэхгүй учраас бултаж чадахгүй ч хамтаа мөрөлдөх бол.
Зүгээр нэг шавьчтай гэж одоо хэрэггүй. Ийм хурдтай гүйж авах чинь мөнгөлдвөл импакт нь бууны сум шиг л хүчтэй болох бол. Ганц шавьчч биш. Бүр тоосны ширхэг хүртэл чамд илт мэдэрдэж эхлэнгээ одтоо. 100,000 км цаг. Одоо чи почтондээ тэнцвэрс хурдтай боллоо. Энэ хурд нь чиний бие шатаж эхэлнэ. Яг л их их жижиг солироо дэлхий рүү унахаас өмнө шатчихдаг шиг. Ийм өндөр хурдаар удаан хөдөлбөл Адиабат процесс явагдаж ханас снэпт ус юм шиг л үнс болох бол. Гэтэ ер нь шатгаасаа ч өмнө юм өргөд хүчлэлтэй. Зээ зээ. Чамаа зориулсан тусгаа өмсгөл үгүй. Одоо чи шатахгүй бицрэхгүй болохоор улам хурдламаар л байгаа ч дээ. Эртэнцгийн хамгийн хурдан зүйл бол гэрэл. Эншний томьёогоор бол альва мастай бит гэрлийн хурданд хүрэхийн тулд хязгаар хүйн эрэг шаардах учраас гэрлээс хурдан бит байх боломжгүй гэж үздэг. Гэхдээ бий болгоомны. Хэрэв чи гэрлийн хурдны 93%-тай тэнцвэрс хурдаар хөдөлбөл цаг хугацаа 2 дахин удаашрна. Энэ мэтчлэн хурцсах тусам цаг хугацаа илүү их удаашрж эхлэх бөгөөд гэрэлтэй тэнцвэр хурданд хүрэх үед онлын үед цаг хугацаа зогсно гэж үздэг. Харин гэрлээс ч хурдан хөдлөн гэдэг хэдийгээр физикийн хуулийн хувьд ямар ч боломжгүй ч зарим хүмүүс цаг хугацаа ухран цаг хугацааны парадокс болт гэх мэтээр тайлбарладаг. За тэгэхээр хэвчлэгээ дахиад эхнээс нь тавилттай биш. Энэ үргээ зөвсөн. Эсвэл цаг хугацаагаар илүү хайлмаар байгаа мó? Тэгвэл чам зориулсан бичлэг байна аа. Хэрэв чи хүссэн үедээ цаг хугацаараа айлдаг болчвол юу болох вэ? Энэ бичлэгээс үзээрэй.